Чинь тарцсан уу? Тарцсан. Хөш орой уулзаж жоохон буу халъя л даа. Хойлоо ойр уулзсангүй штэ. Нөгөө Праймдаа уулзъя тэгэх үү? Тэгэл та андаа хойлоос нэлээ удаан уулзсангүй штэ тий. Найз нь эхнэрийг гэрт нь хүргэж өгчөөд тэгээд яваад чи заяа. За орой уулзъя. Явах уу арай? Юу явах вэ? Ааж чаа. Чи Мөнхжаргалтай уулзах гэж байгаа юм шүү. Тий. Тэгээд хулан хамт ирж л таарна шүү дээ. Бид хоёр жоохон юм ярьж сууя л даа. Би цаадханд чи энэ чортоо каршааныг уугаад яаж гоё турж гэрэлцэн хайртай болж байгаагаа гайхуулмаар шүү дээ. Та хоёр дараа нь тусдаа л уулзчих штэ. Аа? Та хоёр эсвэл өөр хүн амьтан дуудсан юм уу? Бид хоёр энийг дууддیں۔ Тэгээд хамт л явъя л та. За за. За би хэдэн чортоо аваад тах заяа. Үүрээ та хоёр уулзах гээд байгаа юм уу? Тий. Бодвол цаа чин оюун хотел цуг ирэхэд. Би хамт явъя заяа. Үгүй хараа цаа чин ганцаараа ирнэ. Тэг харин Үүрээтэй хоёулах нь уулзаад нэг хорхон ширхэг үг сольчаал тэг хүрээд ирлээ. Та хоёр явгаа ирдیں۔ Би харин Оюукатай уулзаж жоохон юм яримаар байна. Энэ 507 метрийн гүнээс өр урсаж гарч ирдэг аршин ууж байгаагаа бас гайхуулмаар юм шүү. Хамт явбал явъя. Эсвэл гэр лүү гараа. За явшиг. Гэр лүү гараа. За явъя явъя явъя. Тэгээд Уг нь цаа чин ганцаараа л ирнэ гэсэн. За юу вэ найз минь? Үүшээ ямар хөөр болсон чи. Хүүе хулаа ойрхон уулзчих л да. Харин тийм ээ. Энэ нэг балаа хоёр юм чинь ажил завгүй байна гээл. Хоёр найзыг аятайхан ч уулзуулчихгүй маа. Та хоёр тэгээ өнөөдөр яараал хүүхд харах хүнгүй мөнгөө явчихгүй байгаа зү. Бид хоёр бол хүүхдүүдээ аав ээждээ харуулсан. Манай ээж хоёр ч гэсэн аймар сайн штэ. Бүр манай хүүхдүүдийг харна гэ гэр лүүгээ аваа явчихдээ. Гоё аав ээжтэй хүмүүс гоё юм аа. Үүрээ. Чи дэмий сууж байхаар явж миний хүн дээр авчраач тээ. Босооч тээ. За би хамт. Чи суу. Энэ аягүй далтгаа. Би далтгаа. Юу ачи? Бид хоёр нэг цэвэн байж тээ цай авчи. Хөөе найзаа. Чи одоо ийм гоё газар орж ирчээд цөөн банштай цай идэх гээд байгаа юм биш үү тээ. Махан цуглуулга стейк энэ тэр идээ л та. Тэгвэл юу вэ? Найз нь уух юмар дайлээ. Бодвол миний хоёр найзууд тэгээ газтай ундагаал уугаад байгаа л дээ. Одоо жоохон эрүүл мэндэд анхаар заяа. Эндээс уугаарай. Уучлаарай найзаа. Манайхан чортокийг хэрэглэдэг болоод удаж байгаа байхгүй юу? Аминд нь мэрцэн нөхгүй дандаа хашаа аваад байгаа штэ найзаа. Зөөгчөө махан цуглуулга аваад тэгээ пицца хамгийн их махтайгаас нь авчихсан. Хэр удах билээ? 30 минут болох байх та. За. Хэдүүлээ одоо юу хүнд хоол идэх байгаа юм чинь энэ хашаанаас ууч л та. Тийм штэ. Энэ хашааны чинь 20-30 минутын өмнө хоол идэхээс өмнө уучих юм бол хоол шингээлтэнд аюу сайн байдаг гэсэн юм. Тийм үү? Тийм. Тэгэхээр хэдүүлээ энийг одоо уучих. Хотод юм шүү дээ. Тийм. Миний найз яасан нөгөө идэж ууж явдаг болохоор тэгэл шартаал уугаа явж гинөө. Үгүй би уухаа больсон штэ. 7 хоногийн өмнөөс уухаа больж байна. Аа? Ой. Чи гарч дээр шинэ Lexus 600 харцаад ирээч. Машин тэрэг шүү өвчүүд. Гараач ээ. Машин тэрэг мөрөглөө гэдэг. Аа тийм. За. Найзаа танах 600 авсан юм уу? Тэгсэн штэ. Яасан танах машин одоо хүртэл солиогүй байгаа юм шүү дээ. Солилцсон штэ. Солилцсон. Хоёрын оронд 600 авч байгаа нэг үсэг хүлээж байгаа 700 авчийгээд 700 авчихсан штэ. Миний ан гараад 700 эвтэйхэн тавьчаад ирж чи түр аюу эвгүй тавьчихсан штэ. Ямар 700? Би машин аймар гоё тавьсан шүү. Гараад 700 эвтэйхэн тавьчаад ирээ. За. Гортоо гөрөө. Гяс гарч ирсэн. Амттайгаас тэ найзаа. Цөөн банштай цэнээс дээр байгаа зү. Тийм байна. Юу, миний найз чинь нэрээ жирэмсэн болохгүй байгаа гэлөө. Найз нь жирэмсэн болцсон шүү дээ. Тэгээд найз нь чортоко аймар сайн ууж байгаа. Энэ чи йодоор баялаг. Тэгээд ургийн өсөлтийг дэмжиж IQ өндөртэй хүүхэд төрүүлдэг гэсэн. Миний найз чи одоо яаж мэдэх вэ те? Мэдэн штэ найзаа. Би мэдэн штэ. Угаасаа энэ чинь жирэмсэн эмэгтэйчүүд хордлогынхоо үед бас уудаг байхгүй юу? Жирэмсэн эмэгтэйчүүд чинь найзаа йодын хэрэглээ 3-4 дахин их болцсон байдаг болохоор аймар ууртай ааш муутай болдог гэж хэлсэн штэ. Миний найз сайн уугаараа заяа чиний ааш бас жоохон эвгүй штэ тий. Би ууж байгаа. Өшөө илүү сайн уумар юм биш үү найзаа? Чамд харуулад өгөх үү? Би ч гэсэн чамаас юугаараа дуттай. Өө, миний найз. Овоо штэ андаа 600 авсан юм уу? Үгүй ээ. Бүрөөс 30 тайгаа л байгаа шүү дээ. Харин миний найз 700 авсан юм уу? Үгүй ээ, найз нь бүрөөс 40-тэйгөө л байгаа штэ. Аа. Энийг хоёр юм уулзахаараа дандаа ингэж солиорч байгаа юм аа. Харин тийм ээ. Ойрд уулзсан штэ. Ажил төрлөөсөө сонь сайхан юу вэ? Сонин юм байхгүй ант манайр нь 50. Яг сонин юм гэвэл андаа энэ чортоог л юм. Найзах нь ойрд ходоод өвдөд. Тэгээ энийг ууснаас ашгүй өвдөхөө больсон. За ашгүй ашгүй. Энэ маш сайн гэсэн. Манайх бас ууж байгаа. Энэ аршаан чинь бусад аршаанаас илүү гэдгийг шинжилгээгээр нотлогдсон гэсэн шүү. Өө, тийм үү? Энэ нэг хоёр эмчтэй юм ч яриулахгүй юм дөө. Эрүүл мэндээ л боддог юм шиг даа. Минээс биесээ бодоорой. Тэгж байгаа л уулзъя даа..